Улсын хурлын гишүүн асан Аюур Сайхан Эрдэнэс таван толгой компани гүйцэтгэх захирлаасан ган хувийг нарын 11 хүнд холбогдох нүүрсний гих тоцтолтой иргэн урьдчилсан хэлэлцүүлэг өнөөдөр шүүх найхамд хэлсэн юм а. За гисэн ч хэлэлцүүлэг эхлэмгцээ гацаанд орлоо. Учир нь яллагдагч ган хувийн хувьд Чингэлтэй дүүргийн эрүүгийн хэргийн анхан шатны шүүхийн бүх шүүгчээс татгалцсанаар хэлэлцүүлэг цааш үргэлжлэх боломж боллоо. За урьдчилсан хэлэлцүүлэг шүүгчээр Чингэлтэй дүүргийн эрүүгийн анхан шатны шүүгч халуун оролцсон. Гэхдээ яллагдагч ган хувийн зүгээс ерхий шүүгчийг өөрийнх нь эргэцүүлэн байдлыг дордуулсан захирамж удаа дараа гарсан учраас татгалзах хүсэлт гаргасан. Ерөнхий шүүгч халуунаас татгалзах хүсэлт гаргасныг нийт шүүгчид зөвлөлдөж хүлээ аваагүй юм аа. Ингээд яллагдагч болон түүний өмгөөлөгчийн зүгээс дахин байр сууриа илэрхийлж нийт шүүгчээс татгалзах хүсэлт гаргалаа. Яг байлга би байжлаа. Ягаад гэвэл намайг гарах юм бол маш олон хүний зүрх сөксөх гээд штэ. Тамхгүй төргөж байтгаал тамхтай төртөө үлдэхийн тулд явж байгаа жүжигэн шин би мэдчихэйн. Тийм учраас адилхан хоёр талаасаа жүжиг найруулъя. Тэгээд хин нь ил явах уу, хин нь ил явахгүй гэдэг ярилцъя. Дээрээс нь би нэгч хэл сэр хүлээхгүй. Намайг хэлбэршүүлэн энэ төр гэж ярьсан. Үгүй тийм байхгүй. Өөрийн чинь хат концерт яхаа өөрөө хөвлөө гаргалаа. Олон сүгжээ давуулаад орох болтой. Санд өгөн мэдэх арга зүйл. Тэгтээ энэ тогтолцоо 200 талаас 7000 гаруй зарцуулсан. Хам зарлаад, хурлаа зарлаад, болон нэг боломж байгаа. Заавал хатчих. Заа тань шийдсээр гэсэн юм. Үл байр чинь юу? Яллагдаж ган үеийн үед мөн ерхий шүүгч халууныг авилгатай тэмцэх газар шалгагдаж байгаа учраас барьцаалагдаж тэдний захиалгаар ажиллаж байгаа хэмээн хардж байгаагаа урьдчилсан хэлцүүлгүй ярь хэлсэн. Шалгагдаагүй гэдгийг нотлоогүй учраас шүүгчээс татгалзаж байгаа гэсэн байр суурийг илэрхийлсэн. Миний хувьд бол авилгатай тэмцэх газарт бол шалгагдаж байгаа зүйл байхгүй, надад мэдэгдсэн албан ёсоор одоо шалгагдаж байгаа гэдгийг бол асуудал байхгүй гэдгээр би өөрөө тайлбарласан. За ямар нэг байдлаар би өөрөө албан тушаалтай холбогдуулаад албан бичиг явуулж өдөрт авралга авах ямар нэгэн боломжгүй. Тийм учраас би хувь хүний хувьд хүсэлт гаргаад энэ асуудлаар бол авралга авсны эцэст бол энэ шүүгчнэрийн зөвлөгөөнөөр энэ асуудлыг шийдвэрлэх гэж шийдвэрлүүлнэ. Прокурор тайлбар хэлэх үү? За тайлбар хэлье. За яллагдагч ган хувийн зүгээс за шүүгчийг шүүгчтэй холбоотой авилгалтаа тэмцэх газар ямар нэгэн хэрэг маргаан за хэрэг бүтэлтийн хэрэг за мөн шалгаж байсан талаар баримт материал байгаа эсэх талаар баримт гаргах тухай мөн хүсэлтийг гаргаж байна. Тиймээс яллагдагч ган хувийн за нийт шүүгчдээс татгалзаж байгаа хүсэлт нь хууль зүйн үндэслэхгүй байна л гэсэн дүгнэлт төрөж байна. За хэрвээ нийт шүүгчдээ татгалцсан хүсэлтийг нь хүлээ авбал нийслэлийн шүүхийн шүүгчдийн зөвлөгөөний шийдвэрээр хариалал тогтоон шийдвэрлэнэ. Хүсэлтийг хангахаас татгалзвал урьдчилсан хэлэлцүүлэг үргэлжилнэ.